Дүүтэй одоо доктортай барих инфляцийг одоо өсөхгүй байх тал дээр одоо онцгой анхаарах хэрэгтэй байна. Цалин дэтгэр нэмлээгээд ингээд эргээд бараа бүтээгдэхүүн нь нэмэгдчих юм бол бас л одоо дахиад одоо цалин ус нэмэгдүүлэх асуудал эргэдэл эхэлнэ. Тийм учраас энэ тал дээр одоо ямар арга хэмжээ зохион байгуулж ажиллах вэ гэдэг дээр нэг асуулт асууя. За хоёр дахь асуудал бол ер нь цаашдаа бид нэр энэ төрлийн албаачдын цалингийн асуудал энэ ахмадын дэтгэврийн асуудлыг энэ улсын хурал дээр хилцдэггүй баймар байна. Ялангуяа одоо цалин өсөлтний асуудлыг төрийн албаны тухай хуулийн дээр хийгээд жил жилийн инфляцийн тооцоод үндэсний статистикийн гаргасан одоо тооцоол дээр нь тулгуурлаад цалингийн шууд автоматар нэмээд явдаг. Дэтгэврийн асуудлыг гэсэн тэр нийгмийн даатгалын багц хуулийн дээр нь тухайн жилийн инфляцтай уялдуул дэтгэврийг тухай бүрнээ нэмнэ гэдэг юм асуултуудаа заалтуудаа оруулад ингээд шууд автоматар нэмдэг ийм одоо болцоо боломж юу н цааштай бий болох уу? Тэгэхээр одоо энэ улсын хурал дээр хүн болгон л одоо ингээд цалин нэмэх хэвээр, цалин төдөөөр нэмэх хэвээр гээд мэргэжлийн байгууллагын гаргасан одоо юу гэх юм тэр судалгааны үндсэн дээр мэргэжлийн байгууллага нь одоо шууд автоматар нэмдэг ийм тогтолцоо руу орохгүй бол цааштай бол энэ одоо цалин нэмэх нэмэгдүүлэхгүй асуудал бол одоо байнга л одоо яригдээд явна. Тиймээс ийм болцоо боломж байгаа юу гэдэг дээр. За хоёр дахь асуудал бол яг хөө зүгээр ингээд сонсоод ахад ер нь одоо 1.6 их найд чинь уулуурхайн салбараас орж ирж байгаа мөнгө шүү дээ. Тийм учраас энэ уулуурхай одоо дэмжиж байгаа уулуурхайн бүс нутгийн аймагуудад сайн дэмжиж ажиллах хэрэгтэй. Зарим аймагуд нь болохоор энэ уулуурхайн одоо юу гэдгийг салбарыг явуулдгу. Зарим аймагуд нь дэмжиэд явдаг. Тэгээ дэмжсэн аймаг нь хохирдог. Дэмжээгүй аймаг нь одоо юу гэдэг нь улсын одоо төсөөс байнга л одоо татаас авч идэг. Нэг л ийм л одоо зөрүүтэй нэг ийм тогтолцоо одоо бий болчиход байна шүү дээ. Тийм учраас энэ төрийн бодлого бас тодорхой болгоо цаашдаа бол энэ тэгш байх энэ асуудал дээр нь одоо юу гэдэг нь бас онцгой анхаарах хэрэгтэй байна. Тухайлбал одоо би юу хэлэх гээд байна вэ гэхээр Дорногов аймаг дээр 2023 онд одоо 8.7 тэрбум төгрөг одоо төлрүүлэх хэвээр сая харин тодтоглоор 16 тэрбум төгрөг болж нэмэгдсэн байна. 16 тэрбум төгрөг болж одоо 7.3 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байж дэг. Энэ аймаг орон нутгийн бас өөрсдөө хийх зүйлүүд зөндөө биш шүү дээ. Аймгийн сэдрэгийн үйл ажиллагааны мөрөөдөл хөтөлбөр өөрсдөө нь одоо дэвшүүлсэн зорилтууд зөндөө байж байгаа. Нөгөө бие даасан аймагуудын одоо бие даасан аймагуудыг дэмжих, аймагуудыг бие даалгах, орлого олох болцоо боломжоор нь хангаж өгнө гэж ярьдаг мөртлөө жоохон мөнгө олоод ирэхээр нь ингээ улсын төлөрсөн төсвөрөө татаад авдаг. Тэгээ яаж энэ аймагууд чинь цаашдаа юм урам зориг авч орлогоо төлрүүлэх ийм болцоо боломжгүй л болгож байна шүү дээ. Тэгээд Дорногов аймаг дээр энэ нэмсэн энэ орлогыг одоо бас харж үзэх юм болцоо боломж бас байдаг юм уу? Энэ дээр одоо бас нэг тодорхой бас нэг хариулт өгөл одоо хэлж өгөөч гэж хүсэж байна. За дараагийн асуудал энэ Монгол Улсын засгийн газраас төвшүүлсэн томоохон одоо юу гэдгийг бүтээн байгуулалтын ажлууд байж байгаа. Тухайлбал нефт толгосруулах үйлдвэр нефт тул... За асуулт төрүүлээ. Тэгээд хариулт хаалт өгөх үйлдэл тодорхойлж байна. За булгантуйн сайд асуулт төрүүлээ. За их төвшин гүшүүний хэлж байгаа үнэ. Юу нэг төрийн албан хаагчдын цалин за манай ахмадуудын тэтгэврийн асуудлыг улс төрчсөн сэдв бол энэ ерөөсөй байх ёсгүй юм билээ. Тэгээ тийм ч учраас энэ удаа төсвийн тодтоглоор Монгол Улсын засгийн газраас эхний шатанд энэ ялгаатай байгаа төрийн албан хаагчдын цалинг нэг нэгдсэн тогтолцоонд оруулах хэд ялгаагийн зөрүүг арилгах үндсэн цалингийн доод хэмжээг төрийн захиргаа, төрийн тусгай, төрийн мэрэгжлийн үйлчилгээний салбаруудад гэдэг ээжил тэгш болгох энэ ихний алхмуудыг бид нар бас хийж байгаа юм. За хоёрдугаарт нь бид нэр салбарын хуулиудаар ялгаатай байгаа цалин хангамжийн за нэмэгдлийн нийгмийн баталгааны асуудлуудыг бид нар бас ерэн зөвлөх хэрэгтэй юм бэл. За цаашдаа бид нар за мэдээж одоо салбар салбарын онцлогуудыг бид нар мэдээж харгалзаж авч үзэх ёстой. Гэхдээ ингээ хит ялгаатай байгаа нь төрийн албан хаагчдын өндөнд маш бухимдал төрүүлдэг. Энэ ингээ яваа явандаа инфляцаар жил болгон ерөөсөө салбарын яамнаас нь одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, төрийн албаны зөвлөл за ингээд сангийн хамтаага тохироод орулж ирдэг ийм нэг тогтолцоог хийх ёстой. За нийгмийн дадлын багц суул улсын хуралд өргөн баригдсан хилцэгдэж байгаа.
За энэ хуулийн дээр нийгмийн тэтгэврийг жил болгон инфляцтай уялдуулж нэмнэ гэд батусгаад өгсөн байна. Тэгэхээр энэ бол ингээд одоо хэрвээ энэ хууль батлагдаад за бид энэ удаагийн тэтгэврийн зөрүү арилгана гэдэг бол 2014 оноос хойш зөрүүг арилгаагүй. Тийм учраас энэ 10 жилийн өмнө 20 жилийн өмнө тэтгэврт гарсан сайхан тэтгэврт гарсан хүмүүсийн оронд зөрөө үсэж байгаа. Тэгэхээр жил болгон нэгдүгээр итгэл зүйрээ шинжилдэг байна. За тэгэх юм бол ийм тэтгэврийн зөрүү үсэхэ байна. Хоёрдугаар дээрээс нэмээд жил болгон тэтгэврийг инфляцтай уялдуулж нэмэгдүүлдэг байна. За тэгвэл бас одоо ахмадуудын манд тэтгэвэр инфляцтай идэгдээд ингээд багасаад байхгүй, худалдаах чадвар нь буураад байхгүй бас энэ хууль хэрэгцээ одоо тогтолцоог бид нэр нийгмийн даатгалын багц хуулинд тусгцсан байж байгаа. Энэ хаврын чуулганаар бид нэр батлагдсан гэдэг ажлын хэсэг бас ажиллаад явчих. За. Эмч харуулах уу? Ажлын сруулах юм аа? За, ажлын хэсгийн 84. За, 84 микрофоныг өгье. Нэр албан тушаалаа хэлээд асуулт асуулаа. Сангийн амны төсвийн бодлого төлтийн газрын дарга санжаад орч ингэ төвшин гүшин асуултанд хариулъя. За Дорногов аймгийн хувьд бол хувь хүний орлогын албан дотор бол энэ жилийн байдлаар бол анх төсөв батлагдахад бол 18.7 тэрбум төгрөг бол хянагдсан байгаа. За 4 сарын өссөн байдлаар гүйцэтгэлээр бол 8 тэрбум төгрөг бол орцсон байж байгаа. 18-аас 8 гэсэн 3.1-ээс илүү орцсон байна гэсэн. За тэгээд тодорхойлоор бол бид нар хувь хүний орлогын албан дотор бол 7.7 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж тавьж байгаа. За энэ нь бол Дорногов аймагт үйл ажиллагаа явуулж байгаа бүх одоо аж ахуй нэгжүүд босоо хэвтэ ялгаагүй цалин нэмэгдчихэж байгаа улсын төсвийн байгууллагууд үүнтэй холбоотойгоор бол тооцоолыг хийж болов тавьсан байгаа. За хувь хүний орлогын албан дотор бол өөрөө сумд орчихчихсан юм асуул. За дараа чиглэлд бол аж ахуй нэгжийн орлогын албан дотор аж ахуй нэгжийн орлогын албан доторыг бол нодлонгийн гүйцэтгэлтэй уялдуулад энэ жил бол хянагтаа бол 9.1 тэрбум төгрөгөөр бол бид хянж батлуулсан. За гэхдээ 4 сарын өссөн гүйцэтгэлээр бол Дорногов аймгийн аж ахуй нэгжүүд бол нэлээд одоо гүйцэтгэл сайтаа явж байгаа 9.1 тэрбум төгрөгө биелүүлсэн. А нэгэнт 9.1 тэрбум төгрөгө биелүүлсэн тохиолдолд бол аймагт бол дахиж уурлах боломж болчиход байна. Ийм учраас бол оны эцсээр бол гүйцэтгэлээр бол дагиж 5.3 тэрбум төгрөг бол нэмж бол орлого дээр нь бол тавьсан байна. За энэ дөр бол гол нөлөөлж байгаа нь бол SUOL гэдэг компани бол аймагт бол 13 тэрбум төлбөрлөхөр бол тооцсон байлаа. За энийг бол аймаг дээр бас ЭТ гэдэр бол батлсан байсан. Үүний дагуу бол бид орлогыг бол нэмэгдүүлсэн байгаа. Тэгэхээр нөгөө нэг томьёоныхын дагуу орлого нэмэгдчихэж байгаа учраас зарлагын нөгөө цалингийн өсөлтөөс бол даваад гарсан хэсгээр бол ингээд төлбөрлөх орлого бол нэмэгдчихэж байгаа. Ийм томьёоны дагуу явсан байна. Тооцсон. За. Яг тодорхой байна. За, их төвшин гүшүүн тодорхой сая. За, түрүү асуух гэж дутуу ячлаа. Зөвхөн жохон сай зүгээр 2024 он тэр Дорногов аймаг дээр нэг толуусруулах үйлдвэрийн ажилчдын орон сууц гэдэг нэг 580 айлын орон сууц баригдаад бараг 70-80% явж байгаа. Одоо 2 жил зогсчлоо. Хөгжлийн банкны одоо санхүүж зогссонтой холбогдуулаад тухайн байрлах зогссон. Тийм учраас энэ асуудлыг одоо юу гэдгийг 2024 оны төсөвд суулгадаг юм уу? Эсвэл одоо хөгжлийн банкар нь цааш нь үргэлжлүүлж явж дуусахгүй бол цаашдаа бол одоо ингээ баригдахгүй утх юм бол одоо бас үргэдэх, алгас болох гэд бас тийм аюултай зүйлүүд байж байгаа. Тийм учраас энэ дээр бас та бас нэг анхаарад ялангуяа юу гэдгийг Монгол Улсын Засгийн газрын өөрсдийг нь хариуцч ажиллахаар одоо юм залт байж байгаа шүү. Тийм учраас энэ барилга байгууламжийг бас дуусгах тал дээр бас таас нэг анхаарч өгөөрэй гэж хэлмээр байна. За баярлалаа. За, өгөллөө.